Хойд ээж төрсөн эцгийнхээ харгаслаас болоод нэг бяцхан зүрх цогслоо. 2 сарын 12-нд авсан гэмтлийг нь нууж 5 хоносны дараагаар эмнэлэгт авч очижээ. Гэмтлийн эмнэлэгт очисон ч хүнд гэдгийг нь мэдсээрэж хүүхдээ хөвтүүлэхгүй би гомдлоо гэсэн бичиг өгөөд эцэг охиныг гэртэ авч гарсан байгаа юм. Охин 5 хоногийн хуршид тарчилж хорвоогийн мөнх бүсийг үзүүллээ. Төрсөн эцэг нь хойд ээжтэй хамт охиныг байнгын зодуур дор байлгасан гэдгийг ойр хавийн алууд ингэж баталж байгаа юм. Нийтийн байранд орсон суудаг газруудын иргэдийн мэдээлэл эдрийг энэ хүмүүс бол авсан байгаа. Тэдгээр бол тэр хүүхдүүд маш одоо хүнд байдалд дандаа зодуур нүдэр хүчрхийл дотор байсан гэдэг нь бол харагдаж байгаа. Тэгэхээр гол асуудал бол өнөөдөр гэр бүлийн хуулинд энийг маш их оруулж өгөх ёстой. Хүүхд хамгааллын хуулийг даруй батлах ёстой. Хүүхдийн эрхийн хуулийг бол одоо шинжилэн хариулах ёстой гэсэн хууль эрх зүйн орчингуугаар бид ингэж яриад ингээ ярьж ил байдаг энэ хүн зайлуул хийх ажилгүй юм болов ингээл нэг юм гарахгүй энэ хүн ярих юм гэж бодоод байгаа. Бид яагаад яриад байгаа болохгүй болохоор л ярьж байгаа. Манайхан айл гэр доторх асуудалд оролцдоггүй. Хүүхдээ зодох нь хүмүүжлийн арга мэтээр ойлгоцгоодаг. Өдөр бүр олон давтамжтай удаан хугацаагаар хажууд айлт чинь хүүхэд ойлж, ордуу тавьж байгааг мэдээд сонсон ч сонсоогүй мэт, харсан ч хараагүй мэт байгаа нь хүчрхийллийг газар ахуулж байгаа нэг хэрэг юм а. Хэрв та 102 эсвэл хүчрхийллийг тасдан зогсоох 107 хүүхдийн эрхийг хамгаалах 108 гэсэн дугаар руу аль игнлүүн залгаж мэдээлэл өгсөн бол бүр өөрөө очиод болооч гэд хаалгыг нь тогшоод хүчрхийллийг тасдан зогсоох эрх үүрэг эргэн танд бий. 24 цагаар 107 гэдэг тусгай дугаар утас ажиллаж байгаа. Энэ маань бол одоо үн төлбөргүй иргэд одоо нэгжгүйч ус утасаар ингээд мэдээлэх боломжтой бүгд нүдэн ханад хараагүй царайлахгүй биш. Энийг бол болсон одоо ноцтой үр дагавар үүснийхэн дараа бүгд халаглах биш. Бага үед нь цагдаагийн байгууллагад мэдээлж байгаа хэрэгтэй. Энэ хэргийг олон нийтэд талигаачийн охины ээжийн найзууд ил болгоод байгаа юм. Учир нь төрсөн эцэг нь гих цэн шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнд ажиллаж байсан бөгөөд охиныг амьсгал хураасны дараа ээжт нь чи хөлөө хүрэх газраа хүртэл яваарэ. Чи юу ч олж долоохгүй гэж занл хийсэн учраас хууль шударга байгаасаа энэ хэрэг худал шүүхийн дүгнэлттэй гарч ял завшихгүй гэсэн айдсаас болж ийхүү нийтэд дэлгэхэд хүрсэн байгаа юм а. Энэхүү хэрэгт одоогоор эрүү үсгэн шалгаж эхэлсэн байна. Баянзүрх дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлцээр 4 настай хүүхэд амнасаа алдсан хэрэг дээр эрүү гэрэг үүсгэн шалгалтын ажиллагаа маань хийгдээ явагдаж байна. Уг хэрэгт холбогдуулан 2 хүнийг бол сэжигтнэр тооцсон төр цагдан хориод ингээд шалгаж байна. 4 настай хохир хичээг бол шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнд цогцын хүлээлгэ өгөөд энэ дүгнэлтүүдийг эхнээсээ гарч байгаа. Нөхөр нь охиныхоо тухай мэдээг ээжд нь хэлэхдээ шатнаас охин унчихсан сэхэнд байгаа гэж хэлсэн худлаа гэдгийг эдгээр зургаг баталж байгаа гэлтэй. Хойд ээж нь бөө төрсэн эцгэн шүүхийн шинжиж асан гэсэн хүчгүй ээжд нь айдас автуулж байгаа юм а. Төр төмөр нүрэ харуулж том гараар цохиж зодсон шарах уу. Тархинд нь хурсан цус яагаад дүүссэн гэдгийг үнэн мүнээр нь тогтоож өгнө гэж ээж найдаж байна. Маргааш талигач охиныг эцсийн замд нь үдэх юм байна.